Одоо public service, civil service гэдэг чинь хоёр өөр ойлголт тийм чи нийтийн алба, төрийн алба гэдэг бол хоёр өөр ойлголт. Төрийн алба бол төмөө олны төлөө үйлчлэх гэж бүтж байгаа. Тэгэхээр ард түмнээс олж авсан эрх мэдлийг буцаагаад ард түмэнд нь зориулах төрийн чиг үүргийг төлөөж гүйцэтгэж байгаа хүмүүс бол одоо төрийн алба гэсэн. Гэтэл өнөөдөр энэ төрийн жинхэнэ алба хаагчид за тэр дотроо төрийн захиргааны одоо алба хаагчид бол яг ингээ харахад нэг 9% л байгаа байхгүй 220 мянган. Тэр 9% дээрэс нь нэг энэ төрийн тусгай алба хаагчдыг нэмэх юм бол төрийн жинхэнэ алба хаагчид бол 30% л хүрч байгаа. За үүний ард бол хамгийн энэ дээ цонхлог байр суурийг эзлээд байгаа чинь ер нь 68% энэ ТУ. Тэгэл нэг улс төрийн алба хаагчид 2% л байхгүй. Тэгэхээр сургууль цэцэрлэг баригдаад байх тусам төрийн албаны хаагчдын тоо өсөд байдаг. Тэгээд цөөн хэдэн үн дээр төрийн жинхэнэ алба яваад байдаг. Гэтэл сургууль цэцэрлэг нэмэгдээд байх тусам ТУ нэмэгдээд байгаа учраас төрийн алба данхаалаа гэдэг ийм ойлголтыг ингээд бүхэлд нөхц. Тэгэхээр бид бол цаашдаа төрийн жинхэнэ алба за энэ төрийн үйлчилгээний албаны бол ангиллыг маш их тодорхой болгох ёстой. Тэгжиж төрийн одоо тусгай төрийн энэ захиргааны албан тушаал дээр ажиллаж байгаа алба хаагчдын нийгмийн баталгаа энэ төрд байх одоо баталгааг бүрэн хангуулж чадна. Тэгэхгүйгээр бид зүгээр ингээд цаашаа нийтэд нь ингээд нэг төрийн алба гэдэг савнд хийчихэд ингээд байлгаад байвал энэ тоглом өснө. Улам өснө. Тэгээ улам өсөд байх юм бол байдаг тэгсэн мөртлөө өсхийн хэрээр бодлогыг авч явж байгаа одоо жишээ нь яамны төрийн захиргааны төв байгууллагын төрийн захиргааны байгууллагуудын чиг үүрэг улмал нэмэгдээд. Тэгсэн мөртлөө нэг хүн дээр ирэх ачаалал түүнийгээ дахиад л нэмэгдээд. Гэхдээ түүнийг нь дараад салиу хөлс төдийлөн бас нэмэгдэж чаддгүй. А ингээд ерөнхийд нь одоо хавтгаад нь ингээд нэмлээгээд тэр чинь ажилд чиг үүргэн дээр гүйцэтгэл дээр нь үндэссэн урамшуулал механизм биш учраас энэ өөрөө тийм тодорхой үр дүнд бол хүрдгүү. Тийм учраас бол бид нар цаашдаа бол зайлшгүй одоо энэ төрийн албаны ангиллын асуудлыг бол эргэж харах шаардлагатай гэдэг зүйлийг энэ 4 жилд бол бас зориг гаргаад хийх ёстой гэж ингэж бодож байгаа.